Hey, бүгдээрээ байцгаана. За, бид өнөөдөр Hypixel server дээр Skywars тоглож байна. За, тэгээ ойрд Minecraft тоглох болохоор өнөөдөр тоглоё гэж бодлоо. Тэгээд бас бид нар бас энэ дээр Technoblade буюу нэгэн YouTuber байгаа. Энэтэй уул таарад байна. Энэ байна. Тэгээ энэ бол нэлээд дээгүүр ордог PvP-чдийн нэг. За, хэдүүлээ юм үзэг юм шиг тариалгын орончууд эхлэе. За, хэдүүлээ тэгээ тоглолт руугаа орцгооё. Миний сонсог маань болохоор Energy X гэдэг kit байгаа. Дотроо ганцхан potion-тэй, тэр нь strength. За, яж гараа. За, strength and 50. Чих амьд ордог kit тэй. Өө ёо, яаж юм? Яаж тэнэгтэж чинь? Тэр зүгээр уначихлаа. За. Ингээ манай арлынхан бүгд хүчиж байгаа юм чи. Тэгвэл горл руугаа чичрээ дөө. Голд хүн ирээгүй байх шиг байна да. Альва ганцхан. Энэ бас хурдтай юм биш. Альва. Yes. За, ээж гараа. Сандарлаасаа гарна шүү. Хоо, power 5. За. Гоё болчлоо. Саяны эвгүй нөхцөл байдлаас арай гэж гарлаа. Гарахдаа бүр нилээн дайжгүй гарчлаа гэсэн чинь дуулгагүй юм биш. Дэмшөө, дэмшөө. Дэмшөө, дэмшөө. Дэмжил цагтаа хэлнэ шүү. За, яаж гараа. Armor ын хувьд бол чуг байна. Ээ, зөрчлөө. Нөгөө арал дээр нь гараад ирдэг гинэ. За, энийг алахгүй бол. За, ажиллана шүү дээ одоо чихээ. Үгүй. Йоо, жижи. Йоо. За, эхний тоглолт дээр яллаа. За, дараачих руу гарцгаая. За. За, жоохон лагтай тач магадгүй шүү. Би сая санаандгүй юугаа хэрэглэчихлээ. Ганц хэрэгтэй юм ашиглачлаа. Тэр толгой нь одоо хаак. Но но но. Е. Зогсон чинь нөгөө тал дээр нь гараад ирлээ шүү. Баяртай. Жижи. Гарч болох нь уу? Алив. Гүш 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 гүш. GG. За. Саяных дээр би potion санаандгүй хэрэггүй юм татчихлаа л да. Тэгээд болж ялах боломж байлаа. За. Бэлэн тулдахад бэлэн. Баяртай. Оо, амьдарчлаа шүү. Ямар ёндоотойгоор. Болъё. Болъё, боли. На доор ч хүн байгаа шүү дээ бас. Ээ, унаад тахтай яах вэ? Хо. Энэ хак, энэ ой, хак. Йоо, fuck. Энийг report лох үед л бай. Хакс. Йоо, арай юу вэ? Хакс. За, hack хэрэглэж боллоо. Гэхдээ саяных бүр арай л үгүй юу. Тэгж тийм амар хэрэглээ. Йоо, hack хэрэглэж болныг нь болохгүй шүү. Гэхдээ Hypixel hack. Хакерууд нэг бага л байдаг л та. Тэгэхдээ мэдэхгүй, өнөөдөр нэлээд хакеруудтай таарлаа. Энэ бичлэгийг хийхээ би халаалт хийгээд нэг 3 тоглосон. Тэрэн дээр лав нэг дээр нь. Ой, энэ биш. Жишээ нь энэ байна. Тэр ярьж дуусаагүй байх хулгайч нар. Ва! What? Энийг репортлоо муу шар. За, тэгээ би яг одоо эзэн чихэр идэж байна л та. Сая их авчирлаа ёй. Чи байж алчлаа шүү дээ. Хөөрхий охин. Охин ч юм уу эмэгтэй ч юм уу хэн байсныг би мэдэхгүй л дээ. Тэгтэл эмэгтэй скинтэй байсан болохоор би ер нь эмэгтэй гэж яриад байгаа шүү дээ. За. Хоба. Хоба. Регент юм байна. Оо, унаад түшдэг нэ. Баяртай. Оо юу чи Golden Apple дээр яах ч байгаа. Я болио. Барахгүй байна. Ага. Ага. Болио. Яаж ах сум дуусчлаа. Мангараа ардаарчаа. Хүү, бурхан минь гэж надад олигтой item өгөөч. Ее. Хей гэдэг юм биш л дээ, нэг гоё юмнууд алга. Яах гээд нач. Чи яагаад мангартаад байгаа өөр вэ? Намайг бас уяраах гээд нүгүү юу? Эсвэл баг болох жисэн ч байж магадгүй. Гэхдээ Solo Skywars дээр баг болвол бандуул шүү дээ. Тэгээ голд хүн ирээгүй юм биш үү? Аа? Тийм биш тараа. Би аймар хайнга үйлдэл хийгээд байна. Араас ирээд алчуул яана. Хо. Во. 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 А, худлаа худлаа. Би баяртай. Тэр бид хоёр л үлдсэн байна. Конгормен. Сая тэнд харагдах шиг болсон тэр биш үү. За, энийг алж чадах болов уу? Энийг алах юм бол миний амьдрал тэр чигээр өөрчлөгдөнө. Ой! Fuck! Үгүй ээ, тэгэхгүй шүү. Ха. GG. Enter fail тэгэхээр хаяа ингэж гажигтаад идэм юм аа. Fuck юм да нэр. За, энэ тоглолтыг дуусгачаад хэдүүлээ болцгооё. Хоо, power 3. Яах гээд ном болгооч. Ма, ма. Ма. За. Дээшээ гарцгаая.. Тэгээ би бас жоохон чимээгүй юм ярихгүй байвал уучлаарай. Би төвлөрөх гээд хичээж л байна л даа. Ярихаар жоохон муу тоглоод байх шиг байна. Би ажиглахад. Окей. За оръё. Оролцоо. Йой. Окей, за. Одоо нэг эсрэг нэг. Би чаднаа, би чаднаа, би чаднаа. Энэ айл хэдэн голд хамаг сайн гэсэн юм түүг. Хөөш орчлоо та. Орчлоо, орчлоо. Юугаа хийгээд байгаа вэ? What the fuck? За. Full diamond болцсон байгаа. Энэ тэслэх гээд байна даа нэг юм. Хүүч өөрийгөө шатаад. Юугаа хийгээд байгаа хулгайч вэ? Тэслээ идчих. Чамд туслая л та тэгвэл. Нэг юу хийгээд байна? Намайг заавал очуулах гэдэг юм уу? Аа, ингэх гээд байгаа юм биш тэнэг хулгайч. За хэдүүлээ жоохон хоолтой. Дээрээс нь орох уу? Ой ой ой! Өөрөө хайч. Өөр амьд уу? Тийм биш дээ. Тэр дээр байна. Та чи бариад ав, бариад ав. Өө тэнд биш. Үхээч. Ей, за ёо. GG. Вуу! Энэ удаагийн Skywars-ийнхаа эпизодыг энэ хүрээд өндөрлөе. За тэгээд та бүхэнд энэ бичлэг маань таалагдсан бол лайк болон subscribe төвшин дээрээ дараарай. За тэгээд хэдүүлээ дараагийн бичлэгэн дээр уулзатлаа. Тэр баяртай. Peace. But it's hard when you're young.